Түүхийн шин хуудас нэх, шин нийгмийн эхлэл болж хадгалагдсан үлдэх энэ номыг 2024 оны 7 дугаар сарын 22-ны өдөр албан бичгийн хамт төрийн байгууллагуудад 50 ширхгийг хөргүүлв. Аз хур номын дэлгүүрээр худалдаж байна. Хэвлэлийн үн 82,200 төгрөг бөгөөд хэвлэлийн үнээр иргэдийн гарт хөргүүлж байна. Төв номын сан болон Нацаг доржийн нэрмжит номын санд унших боломжтой. Төрд хүргэж тэнгэрт тамгалав. Монгол үндэстний хүний эрх, иргэдийн хяналтын хороо, нийгэмд үйлчлэх төрийн бас байгууллагын тэргүүн Шарвын баяр сайхан. Ардмын удирдагч өсөж байна шүү дээ. Хин гарч ирээд энийг удирдах гээд хийх гээд гардах гээд байгаа. Энэ бидний хэдэн хөгжил өнөөдөр хинэн чи би ингээд удирдах яваа гэхгүй. Яг үг үзэл бодлоо нэмэрлж байна, санаа бодлоо хэлж байна, зөвлөгөө өгч байна. Энийг хин гүйцэтгэх гээ. Бид нар мандаж оролцох юм бол хин мандаж оролцох юм. Би амьд байж ивэл тийм л зоригтой, тийм л хүсэл тэмүүлэлтэй. Эх орондоо Монголын ард түмэндээ үйлчлдэг төр засагтай болъё л гэж жинхэнэ утгаар энэ ёс зүйтэй төрийг бий болгоё л гэж ингэж явж байгаа. Ард түмний хурал бол одоо энэ манай төр нийгэм, улс их орн, ард түмний өмнө байх алсын хараат зорилтууд бол ийм байх юм байна. Тэгээд зорилтуудыг дэвшүүлж байгаа зэрэг энийг одоо ард түмний хүсэл зоригийг биелүүлнэ үү гэд төрдөө өргөн барьж байна. Үүний дараагаар бол тэр ард түмний хурлын энэ дэвшүүлсэн бол эзэнгүүтгэхийн тулд бол ард түмний хурлыг өв салгамжилж хоцрох түүний дараа бол одоо юу байх хэрэгтэй мэт нэг зөвлөлт гэж байгуулад тэгээд тэр бол олон нийтийн төрийн бус байгууллага энэ бол ард түмнийхээ хурлын тэр гаргасан одоо алсын хараат зорилтууд хэрхэн биелж байна гэдэгт нь бас олон нийтийн зүгээс хяналт тавиад түүнийгээ бас ард түмэндээ танилцуулаад төрдөө бас одоо мэдээлэл байж байгаа. Тэгээд ийм одоо эв нэгдлийн үндсэн дээр бол зөв замаар замлах боломж бүрдэх. Энэ ард түмний хурлын талаарх тэр ойлголтыг нэгдсэн ойлголтыг бас өгөх хэрэгтэй юм байна. Юуг одоо өөрчлөх ёстой юм, юуг одоо хийх шаардлагатай байна вэ? Бид нар энэ улс орн юунаас болоод юм болохгүй бүтэхгүй болцсон юм бэ гэдгийг нэг яхин тулд хэд хэдэн үе шаттайгаар энэ хурлыг хийх юм байна гэж одоо ярилцсан шийдвэрлээ. Тэгээд тэр анхны хурлыг хийсэн. Тэн дээр бол миний тэр тавьсан илтгэл бол Монгол улсын үндсэн хуулийг задлан шинжилсэн тайлан гэж. Тэгээд эндээс би энэ юуг танилцуулах гэсэн юм бэ гэхдээ зэрэг улс орн маань төргүй юм байна. Одоо Монгол улсын 92 оны Монгол улсын үндсэн хуулиар улс орныг төргүй болгоцсон юм байна. Зүгээр нэг нам гэдэг нэг бүлэглэл дээр нь гарчаад дураараа авирж яадаг. Тэдэнд ямар нэгэн үүрэг хариуцлага хүлээлгээгүй. Зүгээр л баахан дархан ирэх болгоцсон. Ямар ч хуулийг одоо тэд нар өөрсдөө хэлцээд баталж яж болох ийм дураар авирлах ийм ячаа тэнийг бидэнд одоо төр гэж ойлгуулад ингээд одоо дээр нь одоо дураараа дөргиж яадаг хэдэн улсуудтай ард иргэдэн тэмцээд төр бол хамгийн муу менежер шүү гэж одоо ингэж ойлгуулад төр түмний хооронд нь тэмцэлдүүлдэг. Тэгээ бид тэрнийг одоо төртөөгөө тэмцэж байна. Энэ бол ардчилтай улс байна гэж ойлгодог хэмжээнд хүртэл бидний сэтгэл оюун ядуурсан байна гэдгийг би анх тэр илтгэлээр одоо гаргаж тавьсан юм. За би Шарвын баяр сайхан гэдэг хүнтэй 18 20 оноос бол ингээд 90 битэр биенийгээ олж ойлголцож ингэж уулзаж олонготой уулзаж ингэж одоо танилцсан байгаа. Тэгээ энэ хүний одоо санаачилсан энэ хүний сэтэл болгосон зүйл бол ерөөсөө манай ард түмний одоо амин ирэх ашигын төлөө явуулсан ийм л одоо чин сэтгэлээс гарсан хэний шаардлагагүйгээр гарсан ийм сайхан зүйл. Энэнд бол би судлаа би зүгээр инженер хүн судлаач хүний хувьд бол энэ дээр болоод ерөөсөө энд оролцъё. Энд өөрийнхөө мэддэг чадварыг чадлагаа энд дайлж оруулъя. Ард түмэндээ сонсгоё. Ард түмний саяын гэрүүл гэсэн ийм үднээс ингэ оролцсон юм байгаа. Тэгээд энэ ард түмний одоо хурал бол үнэхээр одоо хэрэгтэй бүр амин чухал хэрэгтэй ийм хурал байгаа. Эмбэгтгэл ном маань 6 бүлэгтэй 6 бүлэг тус бүрээ өөр агуулгатай байгаа. Одоо 1-р бүлэгт гэхэд одоо ард түмний хурал хуралдуулах хууль эрх зүйн үндэслэл юу байгаа вэ? Энэ дээр бас манай улсын хурлын депутат байсан Гомбожгоон ярьсан үг мөн та бүхний маань бүгдээрнгийнх нь одоо хэлсэн зөвлөсөн ард түмэндээ сонсохыг хүсэх гэсэн тэр зүйлэнд тусгагдсан байгаа. Энэхүү номын гол агуулга яагаад энэ ном эмхэгддэг вэ гэвэл ерөнхийдөө 6 жилийнхаа
хийсэн ажлын үр дүнг ард түмэндээ тайлан болгож танилцуулж байгаа. Эцсийн дүнд нь бид нар 6 жил ард түмэндээ хандлаа, төр засагтай хандлаа, нийгэмдээ хандлаа, ард түмэн хуралдах ёстой байна гэдэг уриалгыг маш сайн өгч эх оронч тэмцэгчд маань ч гэсэн энэ асуудлыг бас маш сайн ойлгож хүлээж авсан. Дээр нь төр засаг маань бас энэ өнгөрүүлсэн 6 жилийн хугацаанд төр танцсан алтан бичгийн утга агуулга буюу бас бидний хүсэл шаардлага бас тодорхой хэмжээгээр ойлгосон байдаг. Түүний үндснээр одоо бас саяны бүрдсэн улсын хурал 126 гишүүнтэй улсын хурлын маань засгийн газрын зарим сайдууд бол энэ ажлыг маш ойлгосон гэдг нь илт мэдэгдэж байна. Яагаад гэвэл одоо сая хамтарсан засгийн газар байгуулагдлаа шүү дээ. Хамтарсан засгийн газар хамгийн сүүлд одоо хамтарсан гэрээгээ байгуулчаад хамгийн сүүлд юу тодорхойлсон бэ гэвэл тэдний бүх хийж байгаа үйл ажиллагаанд ард түмэн хяналт тавина гэж тодорхойлсон байгаа. Саяхан бас хууль зүйн яамны сайд одоо шинээр сонгогдсон оюун сайхны алтан гэрэл сайд бол ер нь намуудыг хатуу гишүүнчлэгөө болгох асуудлыг бас дэвшүүлж ярьсан байгаа шүү дээ. Энэ бидний өнөөдрийн хүртэл 6 жилийн хугацаанд ярьж явсан энэ бас нийгэмдээ төрдөө илэрхийлж явсан үзэл баримтлууд дотор ард түмний хурлыг хуралдуулж байгаа 6 багц асуудлыг бид нар шийднэ. Ер нь бол энэ өнөөдрийн хүртэл ажилласан үйл ажиллагааны маань хамгийн эцсийн одоо яг өнөөгийн цагт бүрдсэн чухал ойлголт юу вэ гэхээр зэрэг бид нэгэнт сонгогдсон төр засгийг бол одоо хичнээн үгүйсгээд болохгүй бүтггүй гэж зэмдээд болохгүй. Тэгэхээр бид нар ямар ч үсэн үндэсний хилцүүд хийх тал руу энэ төрдөө дэмжлэг үзүүлэх одоо хуулийн дагуу төрөө дэмжиж иргэний нийгмийн байгууллагатаас хуулийн дагуу зөв үйл ажиллагаа явуулаад эхний ээлжинд үндэсний хилцүүлгүүдийг тодорхой үе шаттайгаар явуулсан дээрэн байна гэж үзсэн учраас эхний ээлжинд хүний эрхийн чиглэлээр бас хилцүүлэг хийх талаар төлөвлөд ажиллаж байгаа. Энэ талаараа та бүхэнтэйгээ бас уулзаж нэлээд сайн ярилцсан. Цаашдын ажлын төлөвлөгөө, санал зөвлөмж юу вэ? Энийг бас та бүхнээсээ асууж зөвлөж, үзэл баримтлал, санал бодлыг тусгаж ингэж цаашдаа ажиллана. Намайг Батчрын алтан чимэг гэдэг. За энэ номонд миний бичсэн бас нэг уралдаан зориулж бичсэн нийтлэл орсонд маш их баярлж байна. Тэгээ энэ номыг гардуулж өгсөн та нартай маш их баярлалаа. Хойштойгоо ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. Ард түмнийхээ их хэрэгцээтэй цаг үед эвлэн нэгдэж улс их орноо хамгаалах тийм түүхэн цаг үед тулгарч байгаа учраас ард түмнээ ч гэсэн эвлэн нэгдэж улс их орны хөдлөө тэмцээсэй гэж уриалмаар байна. Монголын ард түмний хэмжээлшгүй эрхт парламентын дээд танхимд эцсийн шийдвэр гаргах ярих зүйн үндэслэл зорилго Шарвын баяр сайхан 2024 оны 8 дугаар сарын 28 парламентын дээд танхим. Парламентын дээд танхим нь парламентын доод танхим буюу одоогийн улсын хурлын гишүүдийн санаачлан баталсан хууль тогтоомжийг хянах, үнэлэн дүгнэхтэй холбогдсон судалгаа хийх, хэлэлцэн батлах, төдгөлзүүлэх шийдвэрийг гаргах эрхтэй. Энэхүү эрхийг нь Монгол улсын үндсэн хуулийн 3-ын 1-д Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэнэ. Мөн хуулийн 16-гийн 9-т шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах хэрэгт оролцох эрхтэй гэж тус зааж, олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ хэрэгжүүлэх зорилт тавина. Монгол улсад хүний эрхийг хангах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр улсын их хурл, засгийн газар нь яригдийнхээ өмнө үүрэг хүлээсэн боловч үүргэн умартаж, төрд тавих олон нийтийн хяналтыг орхигдуулсан байна. Ард түмэн төрийг удирдах, түүний үйл ажиллагаанд хяналт тавьж, янз бүрийн төвшний шийдвэр гаргах явдал үндэсний хөтөлбөрийн нэн тэргүүний зорилт. Нэг үгээр бол үндэсний хуулийг хэрэгжүүлэх зорилт нь үндэсний хөтөлбөр юм. Үндэсний хөтөлбөрт улсын их хурл, засгийн газрын үүрэг хариуцлагыг тодорхойлсон байдаг. Үүнд үндэсний хөтөлбөрийн 1-1-1-13-т улсын их хурл нь хүний эрхийг хангах бүхий үйл ажиллагаанд төрийн эрх мэдлийг хуваарлах, хууль дээдлэх зарчмыг тууштай удирдлага болгож, засаг төрийн байгууллагын үйл ажиллагаанд яригдээс тавих хяналтыг хүч үр нөлөөтэй болгоно гэж үүрэг хүлээсэн. 1-1-5 олон нийтийн байгууллага, төрийн бус байгууллага нь
засаг төрийн байгууллагуудын үйл ажиллагаанд хяналт тавьж, удирдах, шийдвэр гаргахад оролцох иргэний оролцоог өргөтгөн идэвхж үйлдгээрээ хүний хөгжил, хүний эрхийг хангах механизмын нэн чухал хэсэг болно. Хүний эрх, хүний хөгжил, хүрээлэн буй орчинтой холбоотой хөтөлбөрүүдийг боловсруулах, биелүүлэх, хянан зохицуулах, үнэлэн дүгнэхтэй холбогдсон судалгаа, яриа хэлэлцүүлэг хийх, шийдвэр гаргах ажиллагаанд засаг төрийн бүх шатны байгууллага нь төрийн бус байгууллагууд, орон нутгийн үүсгэл санаачлагын бүлэглэлүүдийн хоорондын үр бүтээлч түншлэлийг хөгжүүлэх үүрэгтэй болохыг эрхэм зорилго болгож дараах үйл ажиллагаа явуулна гэж заажээ. Мөн зүйлийн нэгийн 5-1-д төрийн бус байгууллагын сүлжээ нь орон нутгийн болон үндэсний хэмжээнд хүн ам зүй, хүрээлэн буй орчин, эдийн засаг, нийгмийн тулгамдсан асуудлыг хэлэлцэж шийдвэрлэхэд үр дүнтэй бөгөөд эдвэхтэй арга хэрэгсэл болж байгааг цаашид дэмжинэ. Үндэсэн хуулийн зарлт бүхий төрд тавих олон нийтийн хяналтыг хэрэгжүүлэхэд ард түмний төлөөлөл нь парламентийн дээд танхимаас төрийн байгууллагын үйл ажиллагаанд хяналт тавих хуулийг батлах зайлшгүй шаардлагатай байна. Уламжлалт төрийн эрх зүйг сэргээх парламентийн дээд танхимыг бий болгох нь нэн чухал юм. Үндэсэн хуульд зааснаар ард түмэн шууд төрийг удирдах хэрэгт оролцох эрхээ эдлэхэд төрд тавих ард нийтийн хяналт зайлшгүй шаардлагатай. Төрд тавих ард нийтийн хяналтын хуулийг боловсруулах явц улс төрийн байгууллагын нөлөөнөөс сэргийлэх нь иргэн бүрийн үүрэг мөн. Иймээс иргэд анхааралтай авч ажиллах нь зүйтэй. Ард түмний хурал. Манай ард түмэн улсaan засан тохинуулах эрх зүйн үндэслэлтэй. Үүнд үндэсэн хуулийн 12-т Монгол улс олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар сахин биелүүлнэ. 13-т Монгол улсын олон улсын гэрээ нь соёрхон баталсан буюу нэгдэн орсон тухайн хууль хүчин төгөлдөр боломогц дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил үйлчлэнэ. Түүнчлэн Монгол улсын олон улсын гэрээ иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 1-д бүх ард түмэн өөрөө засан тохинох эрхтэй. Энэхүү эрхийн дагуу тэд улс төрийн статусаа чөлөөтэй тогтоож, эдийн засаг, нийгэм соёлоо чөлөөтэй хөгжүүлнэ гэснийг үндэсэн хуулийн 12, 13-т соёрхон баталжээ. Ард түмний хэмжээлшгүй эрхийг Монгол улс 1968 оны 1-р сарын 5-нд гарын үсэг зурж, 1974 оны 11-р сарын 18-нд соёрхон баталсныг 1992 оны 1-р сарын 13-ны өдөр ардын их хурлаар үндэсэн хуулийн 12, 13-т тусгайлан зааж баталгаажуулж өгсөн. Иймээс ард түмэн хуралдаж, хууль тогтоомжийн хүрээнд тайван замаар нийгэм төрийн гажуудлыг засах үндэсэн хуулийн эрхтэй. Үндэсний хэлэлцүүлэг. Монгол үндэсний хүний эрх иргэдийн хяналтын хороо, Монгол төрийн уламжлалыг сэргээх үндэсний хөдөлгөөн нь төр ард түмэнд гүүр болж, төртэй хамтран үндэсний хэлэлцүүлгийг мэргэжлийн төвшөнд хийх зорилготой ажиллаж байна. Үүнд 1. Үндэсэн хууль хүн төрлөختний соёл иргэншлийн ололтыг хүнд итгэх, эх орондоо хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэх. Сонгуулийн хууль хүний эрх, эрх чөлөө, шударга ёсыг эрхэмлэн дээдлэх. 2. Засаглалын хэлбэр, төрт ёс, түүх соёлынхон уламжлалыг мандагнан өвлөх. 3. Төрд тавих олон нийтийн хяналт буюу парламентийн дээд танхимыг байгуулах. 4. Намыг хатуу гишүүнчлэлгүй болгож, үндэснийхэн эвнэгдлийг эрхэмлэн дээдлэх. Улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхтэй байдлыг баттган бэхжүүлэх. 5. Шүүхийн шийдвэрээр шүүгчийг үнэлэх системтэй болгох, шүүгчийг шударга байлгах. 6. Ард түмэн байгалийн баялаг нөөцөө өөрийн зорилгод захиран зарцуулах болон газрыг өв тэгш хуваарлах зэрэг тулгамдсан асуудлуудыг ард нийтээрээ хэлэлцэн шийдвэрлэх. Нийгэмд гүйцэтгэх үүрэг. Хүний эрхийг хангасан,
иргэдийн оролцоо хяналт бүхий иргэний нийгмийг хөгжүүлэхэд Монгол улсын үндсэн хуулийн 16-гийн 16-ад заасанчлан итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэн нийтлэх, тайван жагсаал цуглаан хийх эрх чөлөөтэй. Өөрөөр хэлбэл ардчлалын суур зарчим болох төрийн эрх мэдлийн хуваарлалт, хүний эрх чөлөөний хэрэгжилт, төрийн үйл ажиллагаанд тавих хөндлөнгийн хараат бус хяналтын төлөвшөлт нь сайн дураар эвлэлдэн нэгдэж, нийтлэг эрх ашиг, үнэт зүйлсийн төлөө төр бизнесийн үйл ажиллагаанаас гадуур үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус иргэний нийгмийн байгууллага юм. Өргөн утгаараа нийгэмд гараах түгээмэл үүргийг хэрэгжүүлэх, үүнд тулгамдсан асуудлуудыг тодорхойлох, нийгэм иргэдтэй илүү ойр хамтран ажилладаг болохын хувьд нийгмийн шийдвэрлэвэл зохих тулгамдсан асуудлыг ил гарган тавьж, төрийн болон засгийн газрын бодлогод тусгуулах, нөлөөлөхөд чухал үүрэг гүйцэтгэх. Шийдэл боловсруулах, ялангуяа олон улсын төв дэлхийн чанартай асуудлыг шийдвэрлэх шийдэл боловсруулах, уг шийдлээ бүс нутаг, улс оронд хэрэгжүүлэн ажиллах. Бодлогод нөлөөлөх, төрийн бодлого боловсруулагч, шийдвэр гаргагчийн шийдвэрт нөлөөлөх, шахалт үзүүлэх чухал чиг үүргийг гүйцэтгэх. Шинтгэлийн чиг үүрэг. Нийгэмд зөвлөн туслах ажлыг хэрэгжүүлэх явцдаа нийгмийн амьдрал хийгээд иргэдийн оюун санаанд эерэг шинжилэл өөрчлөлтийг бий болгох үндсэн зорилготой. Ялангуяа иргэдэд нийгэм, улс төр, эдийн засаг, нийгмийн амьдралыг шинтгэх чиг үүрэгт чухал нөлөө үзүүлэх. Хамтран ажиллах чиг үүрэг. Өөрийн зорилго зорилтыг хэрэгжүүлэхийн тулд улс орны төр засгийн байгууллагуудтай өргөн хүрээнд хамтран ажиллах. Хэлэлцээрийн үндсэн дээр үр дүн бий болгох. Асуудлыг шийдвэрлэж, тодорхой ажлын үр дүн бий болгохын тулд олон талын хэлэлцээр зөвшөлтсөл, хамтын ажиллагааны хариуцлагын гэрээ байгуулан ажиллах. Шаардлагатай үед төртэй сөргөлдөх, иргэний ардчилсан шударга, алагчлалгүй нийгмийг цогцлон хөгжүүлэх эрхэм зорилгыг бодиттой хангахын төлөө үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхийн тулд төр, түүний байгууллага, албан тушаалтны альва хууль бус шийдвэр үйл ажиллагаа, хариуцлагагүй байдлыг үл твчин, төрд хандан шаардлага мэдэгдэл хүргүүлэх, шаардлагатай тохиолдолд жагсаал цуглаан зохион байгуулах хэлбэрээр энэ чиг үүргээ хэрэгжүүлэх. Төрд тавих иргэдийн хяналт оролцоо хүчтэй байхын хэрээр төрийн зүгээс нийгэм болон иргэний өмнө хүлээсэн чиг үүргээ бүрэн дүүрэн хэрэгжүүлэх. Захиргааны хүнд суртлыг халж нээлттэй, ил тод, хариуцлагатай болгох. Төрийн үйлчилгээг иргэдэд илүү ойртуулах зэрэг боломжийг бүрдүүлэх. Нөгөө талаас төрд дэмжлэг болж олон нийтийг соён гээгэрүүлэх, нийгэмд эерэг өөрчлөлтийг авчрах үүрэгтэй болно. Энэ утгаараа нийгэмд гүйцэтгэх үүргээ бодиттой, үр дүнтэй хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Намууд хууль бус аргаар сонгуул явуулж ирсэн. Манай Монгол үндэстний хүний эрх иргэдийн хяналтын хороонд ард түмний хурлыг төрийн ордонд хуралдуулахыг шаардаж байгаа. Манай ард түмэн нэг л удаа хуралдана. Хурлын нэр их хуралдай. Улсын их чуулган, бүх, бүгд, их, баг, түр гэсэн ижил төстэй нэрүүдийг нэгтгэн ард түмний хурал гэж нэрлсэн болно. Тус тусдаа хурал зохион байгуулах гэж оролдох нь хурал биш болно. Дүрм журмыг төрийн байгууллага, нийт байгууллага, иргэний үйл ажиллагаанд улсын ашиг сонирхолд нийцүүлсэн болно. Тус тусдаа дүрм журм гаргаад байвал дүрм биш болно. Нэгэн зорилгод нэгдэн зохион байгуулах, танилцуулга хийх, ажлын дүрм журмыг зохион байгуулагч танд зориулсан бөгөөд ард түмнээ оюун санаагаар манлайлж нэгтгэн тайван замаар өндөр зохион байгуулалттай тэмцэл хийх шинэ нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Өмнө нь хийгдсэн жагсаал цуглаан мөнгөний буюу эрх баригчдын тоглоомын жагсаалууд байсан нь нотлогдож үр дүнд хүрээгүй. Эрх баригчид хожсон алдааг дахин давтахгүй байхыг 1990 онд жагсаал хийсэн хүмүүс төрд гарсан алдааг дахин давтахгүй байхыг анхааралдан авч иргэний нийгмийн байгууллагууд
иргэд тус тусыг хан салбарыг байгуулан хурлыг зохион байгуулах ажлыг танилцуулахдаа дүрм журмын дагуу хуулийн хүрээнд хийх нь зүйтэй. Монгол үндэстний хүний эрх, иргэдийн хяналтын хороо, нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага. 2024 оны 7 дугаар сарын 22-нд Улаанбаатар хот. Хууль зүй дотоод хэргийн сайд Алтан гэрэл танаа танилцуулга мэдээлэл хүргүүлэх нь. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл 21 аймаг 9 дүүргийн засаг даргын тамгын газар, засгийн газрын хэрэг эрхлэх газар болон харьяа яам тамгын газрууд, хүний эрхийн үндэсний комисс, нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч, улсын ерөнхий прокурор, цагдаагийн ерөнхий газарт тус энэхүү мэдээллээ үндэсний хилэлцүүлэг эмхтгэлийн хамт хүргүүлж байна. Монгол үндэстний хүний эрх, иргэдийн хяналтын хороо, нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллагын тэргүүн Шарвын баяр сайхан миний бие. Монгол улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхт байдлыг баттган бэхжүүлэх, хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдлийг хангах, төрт ёс, түүх соёлын хон уламжлалыг нандинан өвлөх, эх орндоо хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгмийг хөгжүүлэх, ард түмнийг сайн сайхан амьдруулахын төлөө энэ нийгмийн алдаа гажуудлыг засуулахын тулд 2017 оноос хойш тасралтгүй ажилласан хичээл зүтгэлээ ийхүү эмхтгэл болгон төллүүлье. Эрхэм төрийн түшээ, түмний төлөөлөл болсон төрийн байгууллагын удирдлагуудад энэхүү эмхтгэлээ танилцуулга болгон илгээхийн хамт эх орны хон төлөө үйл ажиллагаагаа Монгол дон төдийгүй нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн бүх орны өмнө нээлттэйгээр үргэлжлүүлэхээ илэрхийлж, дэлхий дахинд ил үргэлжилж байгаа дайн самуунтай үл ойлголцол үүсээд буй энэ цагт дэлхийн олон улсад үлгэр үзүүлэн Монгол үндэстэн өндөр ухамсарт уламжлалт ёсоо дээдлэн эрхэмлэж энэ цагийн түүхэн хувьсал өөрчлөлтийг хийх шаардлагатай талаар энд дурдъя. Манай байгууллага нь 2018 оноос 2024 оны хүртэл төрийн бүх шатны байгууллагуудад хандан ард түмний хурал буюу хуучнаар ардын их хурлыг хурлдуулах тухай мэдээллүүдээ хүргүүлэн төр болон иргэний нийгмийн байгууллагууд иргэд хооронд ухамсарт харилцаа үүсгэн нийгмийн гажуудлыг шударга иргэдийн өргөн оролцоотойгоор засалцаж төрдөн дэмжлэг үзүүлэхийн тулд төрийн бус байгууллагын гүйцэтгүүргээ хангалттай биелүүлэхийг хичээн ажиллалаа. Өнгөрүүлсэн 34 жилийн нийгэмд үүссэн гажуудлыг засахын тулд ард нийтээрээ хэлэлцэх ёстой гэдэг ойлголтыг ард нийт, эх оронч тэмцэгчид төдийгүй төрийн дээд байгууллагууд сонсон хүлээн авах, хүлээн зөвшөөрөх хэмжээнд хүртэл ажилласан бөгөөд 2018 оноос хойш өнгөрүүлсэн цаг хугацаанд зохих үр дүнтэй ажлуудад чухал оролцоотой байсан талаар онцолбол. 1. Монгол улс нь нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр элсэн орсон цагаас хойш 2018 оны хүртэлх хугацаанд ерөнхий ассамблеэд Монгол улс 3 төлөөлөлтөй байгааг судлан байнгын төлөөллийн бүрэлдэхүүнийг 5 гишүүнтэй болгуулах талаарх хүсэлтэй 2018 оны 5 дугаар сарын 16-ны өдөр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерришт албан ёсоор хөргүүлэн уламжилснаар одоо Монгол улсын ерөнхий ассамблеэ дахь байнгын төлөөлөл 5 гишүүний бүрэлдэхүүнтэй болсон юм. Энэ нь манай байгууллагын олон улсын харилцааны төвшөнд шийдвэрлүүлсэн томоохон нөлөө бүхий ажил бөгөөд үүнийг төр засаг өндөр хэмжээнд хүндэтгэн талархах ёстой хэмээн бидний зүгээс үздэг. Энэ бол төрийн бус байгууллагын улс дан хийсэн түүхэн гавьяа гэж онцлон тодотгох ёстой үйл хэрэг мөн билээ. 2. Монгол улсын хэмжээнд хуулиа дээдлэн төрийн байгууллагуудаа хүндэтгэн албан ёсны харилцаа үүсгэн ажилласнараа иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын зүйл заалтын дагуу мөн түүний дагалдах нэмэлт 1-р протоколын биелэлтийг ханган ажиллаж аль ч ард түмэн өөрөө төрөө засан тохинулах хэрэгтэй болох тухай нийт ард түмэндээ таниулан энэхүү эрхэн эдлэх бүхий л боломжоо ханган ажиллаж дотоодын хууль эрх зүйн бүхий л арга хэрэгслүүрээ баригдуулсан болно. 3. Өнөөдрийг хүртэлх үйл ажиллагааны эцсийн үр дүн нь Монголын ард түмэн ардчилсан гэх нийгмийн 34 жилийн хугацаанд архагшин богшсон гажуудлыг засаж төрдөөн дэмжлэг үзүүлэн
цаашид тайван замаар улсаан засан тохинулах эрхээ аль ч улсын нөлөөнд давталгүйгээр төгс гүйцэтгэх шаардлагатай цаг үе ирсэн байна. Энэ нь олон улсын хүлээн зөвшөөрөгдсөн дүрмийн дагуу ард түмэн өөрөө төрөө засан тохинулах эрхээ эдлэх явцад хинч саад учруулж болохгүй бөгөөд хүлээн зөвшөөрч хөхүүлэн дэмжих ёстой болсныг тодтгон илэрхийлсэн иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын нэгд хэсгийн 1, 2, 3 дугаар хэсэг үйлчлэх болно. 4. Төрийн дээд байгууллагын удирдлагуудад болон төрд алба хашиж явсан буурлууд, иргэний нийгмийн байгууллагуудын төлөөллүүд, нийгэмд илт мэдрэгдэж буй асуудлуудаа хамтын оролцоотой засаж залруулах нь зөв болохыг хүлээн зөвшөөрч Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын ерөнхий сайдын хэмжээнд ард түмэн тайван замаар хуулийн хүрээнд хуралдаж болохыг батлан илэрхийлсэн байдаг. Манай байгууллага нь цаашид нийгмийн гажуудлыг засалцаж, төрдөн дэмжлэг үзүүлэн, эргэн төрийн дээд харилцааг баттгахын тулд үндэсний хэлэлцүүлэг буюу ард түмний хурал, төрт ёс, түүх уламжлалаар бол их хуралдайг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Үүний тулд өнгөрүүлсэн цаг хугацааны ажлын танилцуулга болон иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын нэмэлт 1-р протоколын дагуу манай байгууллага дотоодын эрх зүйн хамгаалалтын бүхий л арга хэрэгслийг барагдуулсан талаарх мэдээлэлээ энэхүү номороо танилцуулахын хамт бидний цаашдын үйл ажиллагааг хүнд итгэн сонсно гэдэгт итгэж байна. Иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын нэмэлт 1-р протоколд иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын зорилгыг цаашид биелүүлэх, түүний заалтыг хэрэгжүүлэх үүднээс пактад туссан аль нэг эрхэн зөрчигдөж хохирсон хэмээн мэдүүлэх хувь хүний мэдээллийг энэхүү протоколд заасны дагуу хүлээн авч хянан хэлэлцэх эрхийг пактын 4-р хэсгийн үндсэн дээр байгуулагдсан хүний эрхийн хороонд олгох нь зүй зохистойг анхааралдан авч дор дурдсан зүйлийг тохиролцов. 1-р зүйл. Пактад оролцогч бөгөөд энэхүү протоколд оролцогч болж байгаа улс нь пактад тусгасан аль нэг эрхийг нь тухайн оролцогч улс зөрчилсөний улмаас хохирсон хэмээн мэдүүлж буй харьяат этгээдийнхэн мэдээллийг хүлээн авч хянан хэлэлцэх хорооны эрх мэдлийг хүлээн зөвшөөрнө. Энэхүү протоколд нэгдэн ороогүй пактад оролцогч улсын холбогдол бүхий нэгч мэдээллийг хороо хүлээж авахгүй. 2 дугаар зүйл. 1-р зүйлийн заалтыг сахих үндсэн дээр пактад заасан аль нэг эрхэн зөрчигдсөн хэмээн мэдүүлж байгаа бөгөөд дотоодын эрх зүйн хамгаалалтын бүхий л арга хэрэгслийг барагдуулсан этгээд бичгээр гаргасан мэдээллээ хороонд хэлэлцүүлэхээр илгээж болно. Иймд дэлхийн олон улс хүлээн зөвшөөрсөн ард түмэн өөрөө төрөө засан тохинулах эрхээ эдлэхийн үүднээс хууль эрх зүйн бүхий л боломжийг эрэлхийлэн ажилласан төдийгүй Монгол хүний эрхийн тухай, Монгол улсын тусгаар тогтнолын тухай, үндэсний аюулгүй байдлыг хамгаалах үүднээс олон улсад нээлттэйгээр үндэсний хэлэлцүүлгийг төрийн дэмжлэгтэйгээр зохион байгуулах шаардлагатай цаг үе иржээ. 2024 оны улсын их хурлын ээлжит сонгуулийн үйл ажиллагаа товлсон хугацаанд явагдаж, сонгуулийн эцсийн дүн гарч, Монголын парламентын үйл ажиллагаа 126 гишүүнтэйгээр ажиллаж эхэлсэн энэ цаг үед иргэний нийгмийн байгууллагууд хамтарсан засгийн газрын бүтэц томилгоонд шүүмжлэлтэй хандаж хүлээн зөвшөөрөхгүй хэмжээнд байгаа бөгөөд эх 4 жил эдийн засаг нийгэм улс төрийн үйл явц ахиц дэвшил авч ирэхгүй хэмжээнд дүгнэн үжил баримтлалаа илэрхийлж байна. Манай байгууллагын зүгээс хэрэгжүүлэхээр төлөвлөж буй үндэсний хэлэлцүүлэг нь нийгэмд эерэг хандлага үүсгэн төр иргэний нийгэм хооронд итгэлийн гүүрэн болж ажиллах чухал алхам бөгөөд төрдөн дэмжлэг үзүүлэн ажиллаж төрийн оролцоотойгоор хуулийн хүрээнд зохион байгуулахын тулд төрийн бүх шатны байгууллагад ийхүү албан ёсоор мэдээлэл хөргүүлэн ажиллаан эхэлж байна. Хүндэтгсэн Монгол үндэстний хүний эрх, иргэдийн хяналтын хорооны тэргүүн Шарвын баяр сайхан